6 дугаар сарын цас хайрын тууз зохиолч Б Шүүдэрцэг Улаанбаатар хот 2020 он 6 дугаар сар мөнх залуугийн билеэгдэл 6 цэнгэл хөгжил баясгалынгийн үйлрэл 100-ийхэн сар Тэр нэгэн 100 мянган мянган навчас сэржигнүүлсэн 6 дугаар сарын моддын мөчрийг цагаолоогийн цас нвсилт дараад гүн цинхэр тэнгэр, нав ногоон зүлэг навчсийн өнгөтэй сүлэлтэн байгалийн ихийг гайхш алдуулсан атал ганцхан хонгийн дотор ор мөргүй хайлан алга болж иллээ. 100 орсон цас, 6 дугаар сарын цас хоромхоно хайлан алга болохдоо бодол ухаарал Хөнхөн бас хүйтэн гуниг л ой дурсамжид үлдэн отсон ээжэ. 100 орсон цас, залуу насанд гинэт дайрсан өв гашуул мэд цочроовлийн цаснаас илүү жиндүү байж. Тэр өдөр намрийн эгэлний өдөр байсан. Намар хальгиж цалигсан илбэг дилдэг алтан навчис хийсгсэн ай сэтгэл тиним баян намар цаг. Зөэрлэх юм бол бийлэгжүү нэгэн өвгөн Алт эрдэнэсийн авдра нээж үр хөөхд хамаатан садан баг зарц нартаа хүртэл өв хөрөнгөөсөө хов хүртээн гар тнийлгэж буймит тиймэл нэгэн элбэг дэлбэг намрын өдөр Гэвч үсгэлэнд нөгөө навчис хорчийн хатаж Их модносо тасран газарт хөср унах нь гоо бүсгийн цасан цагаан гар мойныж судснуудны гүрийн үр чийж бор бор толбор дүүрч салгансан эмигний саруу болон хувирах мэд айс үх хүйтэн хөлдөө хахир өвлөөс байгаль дэлхийн айн дагжих мэд төгшөөртэй зүвүүн буудр өдрүүдч намарт бас олон байдаг да Темил нэгэн зэвэрхэн өдөр байсан тэр өдөр. Тэр хөвгөө зүрх сэтгэлийн үрд эзэгнах үсгэлэн говьсгийг олж харсан өдөр тийм л өдөр байсан. Тэр хөвгөөг Бямбаташ гэдэг. Нэгэн ламтны харилсан гих энэ нэрндээ тэр тунч таагүй хандна. Найзууд нь түүний нэрийг латин үсгээр тавчлан BD гэж дуудна. Харин жинхэнэ нэрнээс нь хавгүй илүү санагдна. Хууг дүнжиг цэцэрлэгт байхад аав нэгдүгээр ангид ороход ээж нь солонгост ажиллахаар яваад хоёр тишээ болжээ. Хөвүүн өвөтэйгөө аж төрдөг. 16 настай хип хоп маягийн нэвсгэр хувцанд дуралдаг жирийнл нэгэн хөвүүн. БИД бөмбөг гэж нэг найз нь хашгарав. Тэд дөрвөлээ намрын тэр бүдгэр өдөр уйдахта димил сагсны цагираг руу бөмбөг шидэж байжээ. Гэвч хатнагийн цагэрэг рүү орул чадаагүй бөмбөг баруун тийш өнхрөн одов. Бөмбөгөнд аар байснараа бид и хойноос нь залхуута боловч гүйлээ. Уг нь бөмбөгний хойноос бүймэргүй хурдан түрхэн хөдлмөөргүй зүгээр л гихтэй халуун шаглад ч юм уу аль эсвэл эмээгийнхээ гарын будаатай цайг ууж хевтмэр мангар өдөр байс юм. Бохор шавартай хөвмөд хэсэг хэсэг саарл үйлс толгойдэр унаад ирхнү гимэр тэр доогуур нэвсийн байрныхын иргэн тойрны гудамжны шороо уржигтрийн ус ихтэй бороонд нялцгаа зуурмаг болон шалчгнаж байсна хатан айдан царцсан хүмүүсийн гуталд наалцсан утгэн шавар болоод байла Навчсан шарлаж бөөм буйн бөөнөрөө хийсгэд модод харамсан уйлах мэд бөх хийж хідээ нимэх арваад хим дулаан байвч хүмүүс бэрсэн мэд бүхдийн хурдан хурдан алхна. Имийн амд мэдсэн бол өдид шил шилэр ногоо дарах буюу зах дэлгүүр хийсэн хүмүүс бүхэнд дулаан дотоор өмд ноосон амыс базаагад Доросо дулал миний хүү, доросоо л дулаал гээд зузаан амс гаргаж тавиад хичнээн сайхан. За болио, имий бодох хитүү. Эндэлхийгээс игнэхт явчихсан хүнийг санахын хүндийг яа. Аа яа яа, намраа гэж. Заримдаа гоёч үлэрлэм шиг, заримдаа диндүү ойгонгтой юм да. Ежэ боо боо гих. Жаахан хүүхдийн өхөрдөмдөө намрын бүхтгэн агарыг зүсв. Би дэ, тэр хүүхдийг хатуу том бөмбөгт цохиулчихна гэж айхта хариугүй гүйсэн барьж авах гэсэн бөмбөгнийхөө дээрээс өөрийн ирэхгүй даран ойчв. Ээ п гих гиснээ амаа барин өндилөө. Энд чимээ хараалал та. Хамаг хувцсах уур цул шавар. Найзууд нь бараг хараал хилдэггүй хөөгд би дил багааса орхиод явсан аав ээжтэй гомдохдоо найз нөхдөөсөө илүү цохолдуу хараал хилдэг гомдомтгой болсныг тавиул хүүхдийн ааш арин шин эмээ нь амьддаа миний mũ тавиул сөөсгөрхөө гэдгсэн басаарай хувц чинь мохоо олчлаа да, доо гэсэн уйхандуу тэгэд эмэгтэй хүний дулаан зөөлөн алг гараас нь чанга атхан босгоо Хоёр настай болов уу гэмэр хөөхөн хүүхэд хөтөлсөн залуухан гой бүсгүй төөний дэрэс санаа зовнгүй ширтэн. "Жи баба" гэж нөгөө бяцхан амтэн шулугнав. Хоёр орчим насны ирэгтэй хүүхэд ээжтэйгээ хөтөлсөн зогсоод шулугнав. "Ээж инч" гих химбэ? Хаанаас буугаад ирсэн тэнгэрийн илж, гэрэлт цахуус, игнэхт гүнж, гоо үзэлнгийн охин тэнгэр гээч нвэ битэд бол хдийгээр игдүтэй ч гэсэн тэр шуулгануур жаахан хүүхэд огтхонч сонирмшгүй байлаа. Нэлг жаахан имерхүү амтан хаач байж л байдаг юм чинь ялангуяа нарлаг өдөр байрныгадаах тоглоомын талбай ийм шуулгануур нусгайнуудаар дүүрдэгдээ. Ирчүүд хүүхдийг өхөөрдөн харж зогсохдоо азрагчийн шохорхон ширтэж байдаг гэдэг билүү дээ. Нэг тийм үеиг ямар нэгэн киноны дүрн хилдэг яа гад чим энэ мөчд санаанд нь буужээ. Учир нь хүүгийн ээжийг хараад тэр таг гөлөрчхөв. Яросвол го үзэлэнгийн охин Тэнгэр мөрөдлийн гол усгийн хөөхөт хөтлөд зогсож байла. Цогхгордуу цагаан царай ардаа шууж хааш яаш тогтоосон шаргал хүрэн үс тасжимийсэн зузавтар уруул. Хوفцчин мохоо олчлаа да. Гечилэгтэн тодорсон зүүн хазар дээрх хонхорхой нүд хөмсг ханбайхын чухам аль нь илүү гоё юм бэ гэдгийг ялган хэлхийн эцсгүй царайных нь бүх юм хоорондоо яв цав зөгцсөн уран баримлчийн гараар бүтсэн мэт тэм гоо цвирхэн бүсгүй зөгсөж байх нь тэрэ Өндөрч биш намханч биш дунд зэргийн нуруу уур Цав цагаан ноосон цамцаа өргөн бүсээр бүсэлсэн нарийнхан гол шиг бэлхүүс. Саяхан бидигийн гараас татан босгосон савхан нарийнхан хуруутай гялцсан ягаан хумастай цасан цагаанхан гар. Юрн нүд салгамгүй ширттэйл баймар үлэмж төгöldөр. Нэг үгээр хэлэхэд жинхэн саак бүсгүй байла. Зүгээр хүмээн тэр арай ядан хилээд хурдхан шиг босч найзууд руугаа дуртай дургүй гэлтрэв. Энэ хүүхэн хиттэй бол энэ насгайгийн ээж нь, нь юм уу ихч н юм болов? Оюутан 18 өстэй, эсвэл бүр 16 тат чим болов? Тгийл тэр жижиг антын юм тий юу нэж тарах уу? Заавал хүүхэд нөх аль боош тэ ах ихжихэн хүүхдийг сатуулж ийж болно л до. Бүсгүиг аль болохоор өөртөө ойрлцоо насных байгаасэ гэж тэр өөрийн эрэхгүй гордод байла. Ямар ч байсан тэр энд хийх биш. Хөвгөн аль ухан орсон цагаас ал эн байранд байсан юм чинь ийм гоо бүсгүй гинэд хаанаас гараад ирв гэдэгч бас сонирм байла. Хөвгөн тисгэлгүй иргэн харав. Бүсгүй өөрийг нь тоосон шинж бүх хүүхдэд навчтууж байгаа харагдана. Бит хурдлаач ээ. Бөмбөгөө фаслчих. Манай ганд шидэд орлоо. Ээж дуудаад байна. Хүнсний цах явна гинэ гэж найз хатнагаа хэлэхтэл Сая нэг газар дэлхийд бууж ирчих шиг боллоо. Ээж ээж навчаа түүйлдэ гих шингэн дуунаар бие дэх хадал эргэж харав. 5-6 орчим насны охин баахан навч барьчихсан нөгөө хүүхнөрөө гүйж ирнэ. Бүсгийг өөртөөгөө үе насных байгаас ах ихжихийн хүүхдийг асарч яваа оюутан охин ядаж хор хурч яваа бүсгийг байгаас химэн гордсонс. Итэл тэр гов усгүй хөтлж явад дүрскүй жаахнасаач том хүүхдтэйг хараад тэр хүн дээр шүүрсэлдэв. Хоёр хүүхдийн ээж юм байна. Айгу бол одоо нүхрнэгэд нэг гүзэттэй хүн гараад ирэхэд "Өө, хоёр хүүхдтэй хүүхэн юм байна" гэсэн хүндийнхэн бодлыг нь Хүү миний дөө бугуйча хайчхаж гисэн уйхан дуу тасалж биди баяртын аргагүй иргэн харахта. Миний дөө гихчжээ, өөрөө тийм хөвшин байх та гэж бас бодотохо. Миний хөө тэр агаад аваад ч өвчих. Унаа гисэн үгс чихэнд нь хөвж мэт уянгалж бүсгүй нөгөө жижигхэн жалда цагны оосор шиг арсан бугуйчийг нь өгчвэн. Өө заа гэттэр дуртай наргүй хоёрхан үсрээд бяцхан жаалын дэрэгд очин бугуйчаа авснаа ээчрүүн талархан хялам хиингэ. За агаада өгчих гихэд хүү өгөх дургүй байгаа бололтой. Баа баа химэн өдөсгөн гараараа түүнийг цохиж яаснаа. Хүчнөдөө бөхсөөрэ унаад "Дэмэн шүү" гэж байгаа бололтой гар зангов. Минийд юу яаж байгаа гэдэ их жоохон гүйж ирэн дүүгээ басгаад ээжийн хинийгнтэ уцаар ирж эхлв. Байранда орсон хүүхдүүдээ салхилуулж байна. Тгийлте маргааш уулзъе. Одоо хүүхэн түүнийг нэгэнт анхаарахаа болжээ. Маргааш уулзъиг нөө хинтэ уулзах юм бол тэр бүс휘н ертэнд өөрийнхн өмн таг хаалттай хизэ нэгэн цагт нээгднэ гэж үү? Хүү бомбоо аваад найз од руугаа дуртай дургүйхэн гэлтрэв зүрх нь төг төг цоглон хүүхний байга тэр зүгт татагдаад соронзонд наалдах төмрийн хилтер хиймит тэмүүлээд байхаачээ. Оо чи бэрэд ахгүй яси. Цадахч үнэн дэжгүү хүүхэн байгааз түрүү 7 хоногт цэнгүүний орцонд нүйж ирсэн. Хатнагийн иньхүү хайхрамжу ярах хүүхний гихээр бүнт нэг л доромж утгахтай мэт санагдаад байв. Нин ялангуя айтайхан өгзөгрөө нэлт шохорхсон харц шидгэн хүртэл бидийн дургуг хүргэж өөрийн ирэхгүй эмээ хайрлан харамлах ир амтны зөнгөн сэрэж байла. Болдогсон бол тэр гоо бүсвийг хорвоогийн бүх өөдгүйн ирчүүдийн өлөн харцнаас хааллахсан. Хин хатна хүртэл өгзөгрөө харц унгаж байшд гихээс хардах харамлах сэтгэл оройлоод байв. Одоо түнэд сакс тоглох сонирхол өчүүхэнч үлдсэнгүй. Бүмбгөө хоёр найз руугаа шидчихэд хүүхэнрүү нэг хялм хийснээр орц руугаа залхуу тая гэлдрв. Би дэ. Оо, чи бүмбгөө жоохон шидчээд орохгүймүү? Би ч гэсэн орлоошд гэх. Хатнагийн хашгирах сонсогдсонч одоо түнэд юм бүхэн уламж сонирхолгүй уйтаасанагадад байв. Ялангуя хөтөвчдөр сууж байсан цагаас хойшл нэг тэзэрлэг нэг байранд 16 жил хамт байгаа хатнаагаас бүрч залхасан мэд санагдна. Хатна бол цаг ямагт түүнд санаа тавьдаг хамгийн дотны найз нь. Гэтэл одоо түүнээс залхамаар санагддаг нь юуних вэ? Мэн ёстэ орлоо өвөө ганцаараа. Өвөө ч дандаа л ганцаараа байдаг үст дээ. Ээ чи гэцгийн Хоёр найз нь хойноос нь өглөж дуулсаар хоцров. Гэртэ орж хөвгөм сонстдог хэрэг. Шинэ iPad дээр яхан ухах хэрэгтэй байла. Бас YouTube-д орж Далайн гуни бартаат замын уралдааны бичлэг үзтэг хэрэг. Тэгэд тэгэд тоогоо яхан нухт гэмүү. Охторгуун геометрийн бодлого бодох бүрч гой. Хүнд бодлогын хариу гаргахч бас зугаатай байдаг. Хүүхдүүд яагаад тооны хичээлдээ дургу байдгийн болоо? Арт хүртлэх юрдөө 30-аа далхам газар дахиад л нөгөө хөөргөн бүсгүүг иргэж хармаар санагдад байла. Гэртээ орохын өмнө түүнийг ганц л удаа харчихвол өөр юу ч хэрэггүй мэт санагдна. Бдэ найзаа ашгүй хатнаа дуудаж байна. Далимд нь хүүхнийг харах санаатай иргэн харав. Нөгөө хоёр найз дээр нь байка нмигдэд гараад ирж. Бүсгүй утсаар ярьсаар л Хуухан хоёр нь бүр хол төмөр гол сурын тэнд хөтлөлдсөн ява харагдана. Чи өөрөө л илжигдэг явц дээр жоохон байж агаад орлоо гэж байна. Мань нарч хувцаа солио дараа нь тоого бодно. Аай тоомо бодох чигшг өнөөдөр чи хагас эн тэхүү гэд хатна. Тэнгэс рүү мөрөө хавчгада цаатах нь. Эин чим чим өнөө хизээ байтлаа амралтын өдрөөр хичээл хийдэг болов гэхигч тоосонгүй. Ганцхан дуугаа, томоотой байгаал юуч хэлсэнгүй. Магадгүй харцаар нь на найзыхаа дотоод сэтгэлийн амар амгалан игнэхт алдагдсныг ажиглсан ч байж магад. Хөвгүүд гэдэг ирийн хугархайнууд, ирчүүд гэдэг бибийнээ элдвлэн үгэридэж явуулж, тоглоом наадам хийж, хатгаж, уруу татах зэрэгэр цаг үргэлж хөлхөөтэй юм шиг хамтдаа байж хэрэгн болвол би биддээ санаа тавьсан шиг тавьж бас хаацалж хамгаалж хайрлж чаддаг уус би ч гэсэн орлоо ээж төрүнээс хошийдоод байсан ингийн тэнгисийн доо ард нь гарлаа за за орцгоё гэлцэн найзууд гэр гэр рүүгээ зүгэлцээ бололт ээж дуудаад байсан ээжэд хоёр дэлгүүр явна ээждээ загнуулах ээждээ дуудуулах ээжтэйгээ хамт ийш тийш явах гой байх та Найдсууд нь түүнийг бодвол ээжтэй уулс. Ээж дуудлаа гэд гертэ орох сайхан л байдаг ах. Уг нь би дич ээжтэй л дээ. Ээж нь хүүгээ ороход солонгос явчихсан л болохоос ш. Анх түүнийг дөнгөж 7 тай сургуулийн босог алхаж байхдаа ээж нь мөнгөтэй болоод хурдан ирнэ гэж амлаад явсан хүн. 10 жил гертэ ирсэнгүй. Хүү ийд өсөх насн дээрээ ээжгүй хүү ийд өсөх насаа ээжгүй өнгөрөөсөн. 6 настайгаас 16 хүртэл төрсэн өдрийнхөө бүх лаг тэрээр ээжгүйгээр үлээсэн. Шилжилтний нас дотроос нь зөрүүд том болохыг яарсан, яха мэдэхгүй тэнгилцэн бас нэг бидий гарч ирээд ааша олохгүй шаналж асан тэр жилүүд. Анхны гар хангалаг, анхны үерхэл Ахни амшигт хахацал. Ингээд баяр гунигтай 100 зуун зо өдрийг өнгөрүүлэхэд ээж дэрэгдэн огт байгаагүй. Ахни хахацал. Хайртай эмигээ насан илхийг хөө нүдэр үдсэн. Хайртай эмийн ухтал болон хөшиг харсэн. Өглөө бүхэн өнөрлөн сэрээдэг. Зөөлөн гараараа духайг нь илбеж, хооллож, асарч, хайрлан халамжилдаг тэр зүрх зөгсөн үрд иргэн ирэхгүй отсон гэдгтээ эвлэрэх хичнээн аимшгтай байсан гихв. Баарай томруулаад харин ахыг ньгадаад сургуульд явуулаад очно. Машины мөнгө олоод л буцна. Тэгээд л лежнд хүүдээ эрнэ гэсээр энэ 10 жилиг өдчихсэн. Ээжигээ одоо тэр бүр төрхөл сандаг. Ээждээ тэрвүүлмээр инхрийнхэн үнрийг нь үнрэлмээр тэсвэрлэшгүй их санахта Мөнгө хэрэггүй. Ээж та хүрээд ирэлтэй. Гуйж байна. Мөнгөөр яах юм гээж хич нэн удаа гуйлаа та. Минийхөө ээж нь удахгүй. Тэгэд бүгд ээ мөнгөгүй яаж амьдрах юм бэ? Минийхөө чамд юу хэрэгтэй вэ? Шинэ Adidas буузах уу? PlayStation тоглоом авах уу? Минийхөө үгүй ээжэ надад мөнгө хэрэггүй. Та хурдан ирээч гисэн чин сэтгэлийн зүрхний гуйлтанд нь ингэжл хариулдаг юм. Солонгосоос дандаа утсаар ярьж, гэрэл зурга илхээсэр байгаач ээжийн түүний хувьд хэдийнэ хар хэлгийн хүн шиг хол хүндий болчихсон хэрэг. Хүү одоо 16 таа. Хижээлдээ А-ээс F хүртэл өөр өөр хилбэр онц сайнаас муу хүртэл бүх түнг авч үздэн. Би эмбамин чи хичээвэл мөнж толгойтой хүүхэд юмсан. Химэн багш нь хилдэгч хүү онц сурах гэж сайн хүүхэд байх гэж нэг их хичээдэггүй. За тэгэд дүрсгэж тагтаа дүрсгүй ойлгоод хийхээрээ тооны төрлийн бүх хичээлдээ шаггүй. Харин уран зохиол төөхийн хичээл ясны дургүй. Хүү төрсэн ганц ахтай. Өөрөөс нь 5 насны зүрүүтээ ахна 3 жилийн өмнө Америкт сурахаар номхон далай гатлан атжээ. Харин аав аавын тухай бодох бүрд хүүгийн цээжинд нэг юм хөндүүрлэх шиг эсвэл хорхоо орчход хөдлөх шиг болตก. Энэ нь ээжийг самдгаас арай өөр гомдол. Хүүг бүр цэцэрлэгт явж байхад аав нь анх солонгос явсан юм. Онгоцны буудлаар хүүг дэээр гихч нүргэж үнсээд аав нь зөндөөгой тоглом явуулна бас их мөнгөтэй болоод хурдан ирнэ. Миний хүү томоо болоод байж агараа гэж байсныг бүр түүрхэн сандаг. Дараа жил нөхөө сургуульд орохдоо ээжтэйгээ хөтлөлцөн өвөтэйгээ гурвала явж гээсэн. Тихэт бусад хүүхдийн ээж аав хамт зарим нэг аавны зургийн аппараттай ирчихсэн. Сургуулийн босго алхаж буй хүүхдийнхээ зургийг аваад л аав ээж хоёртогоо хамт байгаа хүүхэд хичнээ атарахмар санахдаж байсныг томчууд ойлгох нь штэ. Ээж нь тэгэхэд Хүүгийн тэр гомдлыг анзаарач үгүй бөгөөд ямар ч билээ гой үнэртэй ус сингэнүүлэн хүүгэ үнссэнэ. Буж гэнсэн олон хүүхэд дунд зогсох, үсээ бөржийлгсан настай эмэгтэй рүү зааж. За миний хөө багштай цэцгэ хөг багш тэр байна. Ингээд л миний жижигэн памбуш сургалд орлоо гэж юлэ. Тэгэхэд хүү ээжийнхээ тэр олон хүүхдийн дунд багийнхан муухай нэрээр дуудлаа химэн дургуутсан хүрлийгээд багш руугаа алхасан. Пампушкин шүү хүүхдүүд сонсчул яах вэ? Ээж тэнэг. Багш руугаа тийхэн хүн хүрлээж дөрвгөцэн царайтай алхаж явахдаа ээжийнхээ гой өнөр сайхан ааштай байгаад бас сурагч болсондоо баярлаж байсан нь бүгд хийсэн одож олон танихгүй хүний дунд өөрийг нь памбуш гэж нэрлсэнд бас аавтайга биш өвөтэйгөө ирсэндээ улам улам сэтгэл гонсойсоор байж үлээ. Гэвч тэ эн бол ямар ч байсан ЭЖТ-гээ хамт байсан гигэн сайхан дурсамжуудын нэг. За тэгээд Эжэн түүнийг сургуульд ороод хэдхэн хоног байхад аавынх нь хойноос Солонгос руу явж хүү имээ өвөө ахтайгаа үлдсэн. Гэтэл Солонгост хамт 3 жил болсон хойноо аав эж хоёроо салчихсан байгаа. Ээжийнх нь хилдгэр аавынх нь толгой эргэж гуйцэд хамт ажиллаж байсан хүүхэнтэйгэ нөхцөн салхаа болсон гэдэг. Ата тэгэд хоёр хүү дэж сана тавиха болж солонгосын хаан нэгтээ санаа амар яваа. Аавынха тухай бодхоосч дургүй хүрнэ. Ээжийнхээ хайрыг орлож байсан эмээгээ тэр урж낸 жил хар сар байгаад алдсан юм. Тэр өдөр эмээ нөх хүнсний зах руу яваад ирсэнэ. Жаахан ядарсан юм уу? Эмээ н бие тавгүй байна. Миний хүү цонхон голгодо гэж юлэ. Хүү салхивж голгоод өрөөндөө орж найзуудтайгаа чаталж байтал эмээ нь Төөнийг сулхан дуугар дуудах шиг болсон. Тэрхэн акшинд урд нь хизээч амсаж байгаагүй аймаар ч юм шиг тгшүүр төрж, эмээ өвгөгийнхөө өрөө рүү үсрэн орвол намхан хүрэн орон дээр атин хөвцэн эмээнь ятрангуй нүдээр төөнрөө харснаа. Зүүн талар хатхаад байх шиг зүрх юм уу? Мөнхөөгөй айлгчхой дээ өвгөгөө дууддаа гэж арай ядан хилснээ орроо нь ойртон ирсэн хүүгийн духийг үнэрлэж эцэг ихтэй илэг бүтэн мөрт унчгүй шиг өсөж байна та да, миний өрвийсэн хүү гээд гүн их хайр шингэсэн нүдээр ширтснээ толгойн сул хаан илбед нүдэ айж илээ эмээгийн хэн гар юр бусын зөөлөн тул дух толгойн аяархан илбдэгт хүү дуртай гихтээ энэ удаа бүр сулхан дөнгөж шүргэх төдий илхэд хүүгийн сэтгэл улам төгссөн эмэний гараа арай ядан хөдөлгөж тэгж зөөлөн илхтээ асыг хүчилж бог анзаарсан хэрэг хэмээ та хевт чи би одоохоо өвөг бас эмч дуудаахыг отоохон отоохон бүү тэр торхноо хонгилд байх сурын утасд хөрч байрны мөнг тушаахаар авсан өвөгөө дуудангуут хотын төргөн рүү дахин дахин залгасаар арай гэж нэг юм дуудлага өгөөд өрөөнд иргэн ороход эмээ нэг л хачин гэлжисхийн хевтэж байснаа ийж ирэхгүй аянда хидий одсон байж үлээ үхэл ийм ойрхон байдгийм ү Хитгэн хормын өмнө зөөлхнөөс зөөлхөн илсэн гар нь орны урдуур эзэнгүй мэт унжжээ. Имэ, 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 нүтэй нээлтэй имэ, битэнд хайртай. Нарт орчлонд өөрийг нь хайраар үлгийдсэн эмэг ихе алцнаа мэдсэнч, хүү имэгийн дуудан хашгирсаар эхэнд нь наалтаж үйлээ. Имэ ингэжл гэнэтхэн амьдралыг орхисон хамгийн сүүлчийн удаа имээтгээ уулзаж, өнөрлүүлж, толгоогоо илүүлж, илгэн хайр шингсэн үгийг нь сонссон хүн бямба болсон. Ингчил хүү имээгийнх нь онд хэлснээр элег бүтэн атл өнч мэд өсч, хайртай имээгийнх нь үхэлтэ хүртэл ойр ганцаараа нүрт толсон юм. Оршуулгын ажил явтал дуусж бүжгэнсэн олон хүн гэр гэртээ одсны дараа тэр нэг л хачин хоосон оргин Зул өмнө насаасан эмээгийнхin зураг гунигтай өрөвцэн харцаар өөрийг нь дагуулсан ширтэд нүд нь хөдлөөдч байх шиг санагдж байсан. Харин эмээгийн оршуулганд ээж нь солонгосоос ирээгүй. Ээжийнхээ гинэт өнгөрснийг дуулаад утасны цаана хэсэг өөлж шугширснаа би очиод жах хүлээдээ. Нэгэнт амьдтанд нуулцаг үгээс хош. Дараа нь айгуул виз гарахгүй биз гэж өвөөд нь хэлсэн гэдэг. Угын имэйг өнгөрлөө гэд ажил явдалд нь оролцох гээж ээжигээ лавтай ирнэ гэж дотогор өрдөн хүлээж байсан юм. Имэйгээ шарил хадгалах газраас гаргаж авсан тэр өдөр ивэлжилтэйгээд цогцот нь анхлан гар хөрснээ тэр мартаж чадахгүй удаж үлээ. Үхэлтэй анх нүур тулсан хүнд цохилтоос гарч амжаагүй байтал улаан гараараа цэлхүүтэн цогцот нь хүрх тэр гихин аргагүй үл танигдах нэгэн айдас Хамаг биээр нь тарах шиг болсон ч энэ ч миний эмэжтэй химээ хүчээр өөрийгөө тайвшруулж байж үлээ. Хүү эмэлгийн шарил хадгалах газрыг гадаад кинонд гардаг шиг хандаг олон хаалхтай шүүгэнд цогцноодыг тус тус нь хийж ихтэй цэмцгэр газар байдаг юм байна гэж бодож байсан орвонгороо эргэж иллээ. Шарил хадгалах газар, хотын нэгэн том эмэлгийн шарил хадгалах газар гэхэд зүгээр л хүйтдаасан ханха өрөөнд Мотон вантон гоот дээр цагаан давуугар хааш яаш бүтээн хөл тавих зайгүй чигсэн хөөрхи талигаачд байсан. Бурхан минь түлээ мод шиг чигчгсэн энэ олон танихгүй талигаачдын дунд хаайрт имээн хевтэж байсан. Халуун намар байсан ч үхэл өнөртсөн тэр өрөөнд амнаас уур өр гараад л Имэн янхгэр биирхүү хүн байсан болохоор алд хөрхгүй цагаан давуу бийг нь бүрэн халхалж хөрхгүй нүрэн бүхэлдээ ил гарч гсэн дандаа зүүдэг сувдан эмгэн санжигнан гарна хуучин модов вандангийн хажууруу сул унжиж байж үлээ Харин имэтэн зэрэгцээд чил залуухан бүсгийн цогцос байжсэн Яг л үеэлэгч заяатайг ойролцоо насны цэл залуу охин алтлаг бор үс намруулан гантик мэт цонхи цайчсан хөвдөж байсныг одоо ч мартж чаддаггүй юм. Үхэл хинийгч ялгдаггүй юм гэдгийг тэгж нүдэр үтсэн. Хитгэн хонгийн өмнөл амьдарч баясж цингэж явсан элт тэр охины задгаа үс эзэнгүй мэт өнжин хажуугар нь өнгөрөх амт хүмүүсийн алхаанд цаг алгаанжин Үл мэдခင် хийсч байж үлээ. Үхэл яг хажууд явж байдаг юм байна гэж бимбат ихэд бүр тодхон ухаарсан юм. Үүнээс хэдхэн хонгийн өмнө Японы амьжиг кино үзчихсэн байсныг чийлэхүү тэр олон талигачдын сүнс хажуу гарнас сүлжилтээд. Тимтрэх бийгүй хоосон орон зайгаараа өөрийнх нь бий дундуур нэвт шувт явад байгаа ч юм шиг санагдаад Арь шилрүүн үхэл хүйтэн амьсгаараа үлэх шиг санагдаад цогцос хадгалах тэр өрөөг эгүүрд мартхааргүй ой танд нь үлтэж вэлээ. Хүү ингэж 14 хүн насндаа үхэлтэй нүүр тулан очирч хайрт эмигийнхээ хүлсэн цогцыг халуун гараараа тэмтэрч явхад аав ээж хоёрын хинэнч дэрэгдэн байгаагүй. Ээж нь амьдриаха төлөө солонгос явсан нь үнэн л дээ. Гихтээ эргэж олдошгүй ач дээжигэ алдчихад ядаж оршуулганд нь ирэхийг ч шамдаагүйг нь юугаарч зүвтөг хийн этэсгүй. Мөнг тим чухал гэжүү. Мөнг хүүгээ өсгөхөөс чухал, хайрт ижигэ эцгийн замд нь өдхөөс чухал, мөнг аавигаа ачлахаас чухал юм байх та. Инь хүү гинтийн өхлөр эмигээ алдсан бямба өвөтөгөө хойлуулахна хаанхай гертэ хоцорч. Төونی ховд гэрте орно гэдэг үнэндээ ойтой байдаг юм. Гэртний гэрэлгийгэ халамж хайр ундраасан эмгтэй хүн эрэхгүй үгүй лийдэнтэн. Хөгшин залуу хоёр ирхэн айл болж явах чдээ буруу хойшо оронгоол тараачихгүйм да гэж өвөө хэлдэг. Гэрээс нь өвөөгийнх нь тамихны нэг шингүүнэр бас угаагаагүй утсан хувцсныг эсвэл тоос шорооны ч юм уу нэг тийм таагүй үнэр ханхийн олон жил тамихт атсан хүний бөхшүүлэн ханяалгах Овон голд 8 цогчотдөгөө даалуу таснис хийлгэн шуугах зурэгт мөдөний дуу сонсогдсон